Та бүхэн эдийн засгийн болон үзүүлэлтээ үргэлжлүүлээд Монгол улсын ерөнхийлөгчийн санаачлахаар орон даяар өрнүүлж байгаа хүнсний хувьсгал хөдөлгөөнтэй холбоотой багц мэдээллийг танилцуулъя. Энэ хөтөлбөрийн хэрэгжилтийг одоо хангах зорилгоор зүүн 3 аймагт хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд ажиллаж байна. Эхний удаад махны экспортыг нэмэгдүүлж, малаа эдийн засгийн эргэлтэд оруулах хэрэгтэй байна. Орон нутгийн иргэдтэй уулзахад малын үн хямд байгааг хэлж байна. Ковидос хойш махны экспорт зогсонгүй байдалд орсон байна. За манай улс одоо яг энэ дотоод энэ бүтээгдэхүүний үндэсний үйлдвэрлэлийг дэмжих тухай яг ингэ ярьж байгаа үед бол мах бол ямар ч гадны одоо орц байхгүйгээр өөрөөр хэлбэл ямар нэгэн импортын бараа бүтээгдэхүүн байгаагүйгээр бид нар өөрсдөө яг үйлдвэрлэж чадчихгаа цөөхөн бүтээгдэхүүний нэг бол одоо мах. Та бүхэн мэдэж байгаа MLT-ийн махны үйлдвэрээс болоод урагшаа мах авах нь аль хавраас огсон. Ердөө 3 хоногийн өмнө хятадын тал одоо махны экспорт импорто хийе гэсэн нот чихтэн талд ирсэн. Тэгэхээр энэ 11 сараас эхлээд махны экспорт явагдана гэсэн үг. Тийм учраас бид нар махаа үнд хүрэх зайлшгүй шаардлагатай болж байгаа. Тийм учраас бидэнд төрийн бодлого одоо хэрэгтэй байна гэж ярьж байна. Жишээлбэл манай одоо махны үйлдвэрлэл одоо энэ үйлдвэр мах одоо бэлтгэгчд өөрсдөө ингээд гадаад руу гаргахдаа өөр хорондоо өрсөлдөж эхэлдэг. Тэгэхэд ингээд өрсөлдөх явцдаа одоо малынхаа махыг одоо харин ч унгаж байгаа ийм жишээ байна. Манай улс жилдээ 10 сая малын мах буюу 100 мянган тонн мах экспортлох боломжтой. Ковидын өмнө манай улс 80 мянган тонн мах экспортлж байсан. Экспортын ихэнх хувийг бүгд найрамдах хятад ард улс руу гаргадаг. Харин сүүлийн жилүүдэд экспорт зогсон байдалд орсон юм. Одоо яг нөгөө малчд мөнгө байхгүй. Одоо тэгэл банкны зээлт мал бүр асар их болцсон. Одоо өнөөдөр ихэд манайх ингээд өдөрт нэг жоохон хэмжээний мөнгөөр байгаа мөнгөөр юм амхаа аваад нэгэ зогсчих шийдтэй. Тэгэл ард нь өчнөө малчд тэгээ малаа өгсөн мөнгө нь бэлэн гарахгүй. Бид нар денжин мянгаар дотоодын зах зээл рүү нийлүүлэн бас л айлах мөнгө гарахгүй болцсон. Тэгээ байсан бүх мөнгөө явуул зээлэр өгсөөр гад одоо ингээд үйлдвэрд өөрсдөө мөнгөгүй болцсон. Манай улс махны экспорт буурсантай холбогдуулаад мөн баруун аймагуд гантай байгаагаас үүдээд замын үдээр 1 сая орчим малыг хөлөөр гаргахаар болсон юм. Амьд мал гаргах нь манай төрийн бодлого биш, төр зуур авч байгаа ажил юм. Цаашдаа Ховд, Увс аймагт, мөн Хөвсгөл аймагт малын эрүүл бүс байгуулж махны экспортыг дэмжинэ. Тусгаарлсан эрүүл бүсийг дорнод халахгүй бол Булган аймагт байгуулахаар төлөвлөд байна.